Догшин хэмнэл галзуу хурд чөлөөт нислэлтийг шүтдэг. Догдлон үйлэгч, хүсн дурлагч, зүтгэн тэмүүлэгч билээ би. Уудам зээлийн гүрэн бүргэд говийн шуурган датаархагч, уйтгарлан сугч, бардам гайхуулагч, халуун сэтгэлтэн юм аа. Шуран халагч ардын дунд зүрхэн гизлүүлж, шуурх сэтгэлийн эрхэн тархиа мэдүүлж, онож алдах минь одотын тоогоор, орчлон туулах минь тэнгэрийн хуваар. Бардам гүсэлтэн хязгаар үгүй, баясан хөөрхөд минь хэмжээ байхгүй, халирхаа гэд би зовлонгоос зүхтаагүй, хайртай билээ гэд би журмыг эвдээгүй. Чи зүрхэнд бамбарлаг ширэлт хүсэлэн минь, чигэггүй харанхуй зүг заагч, яруу дуудлага минь, ямархан үнтэйгээр хөвтөвлөнг минь олзсноо яагаад үгүнгэж магтахгүй байна вэ? Ялгун мөчийн том сарын тайртай би, ядуу гуталчны алхны төгшлийг хүндэлдэг, зуурхан амьдралын алтан тоосонд хэнцэрхэн дарулж, зул цэцэг шиг онгож хантхан бас мэднэ. Тэглээгээд би тоостын тавилангаас уйдаагүй, тэнэмэл үгс хоосон бүрүүдэл давтаагүй, голын гэрэлт чулуудад шүлэг хэлхдэг минь хэвээрэн, голдон гуртал гэгэлцэн, үнэн дурладаг минь янзаараан, тэрслүү үгэн датаархаж, өөрөөсөн урвах минь худлаа, тэлвүн зэлвүн амьдарсаар, тэнгэр төврүүлэх минь үнэн.